Таа сайн байцгаана нааг бацсагт гэдэг креатив салоны үүсгэн байгуулагч. А манай салон болохоор ерөнхийдөө үс бодолт болон өн гаргалт, үс цайрлтын явуур ер нь бол төлхөө ажилддаг байгаа. Үсний өн гаргалт нь эхний үе шат зайлшгүй будаг арчил цайрлт гэж хэлдэг байгаа. Тэр үс цайрлтыг болохоор ерөнхийдөө өндөр процентор хүчтэй цайрлт хийх юм бол ерөнхийдөө хүний үс гимтэл аюу хурдан авдаг. А тийм болохоор зөв цайрлах юм бол хүний үсийг гимтэйгээр гоё юмтай болох тийм боломжтой байдаг. За хоёр дахь хэсэгт бол ерөнхийдөө үс цайруулаад бодход бэлэн болгоцсон байна гэсэн үг. А тэрэн дээр болохоор бодолт буюу өн гаргалтаа хийдэг. А ямар удаг яаж сонгохгүй, яаж цайруулсан байна. Тэн дээрээсээ харжгаад өн гаргалтыг бол будаг хольж өн гаргадаг байгаа. Тэгээд тэр үрэн ер нь онцлогтой. Тэгээд ер нь бол үс буудахтаа хүний үсийг сайн онш сурах хэрэгтэй. Хүний үсийг оншлоод ямар өнгөөр хэдэн жил яаж бодов, үсэнд гэмтэл байна уу, хийм байна уу. А ерөнхийдөө тэр үе шатыг харж иж а царилтаа хийхгүй л одоо нэг мэдтгүй хиймтэй ч юм уу одоо өмнө царилтыгэд хараар бодсон ч юм уу бороо бодсон тийм үсэнд л а давхар царилт хийхээр ерөнхийдөө хүний үс амархан гэмтэл авдаг. Тийм ч бас эхлээд үсээ зөв аншилчоод а болохоор байх юм бол царилт үе шат явагдаж эхэлнэ гэсэн үг. А эрэгтэй үсэн дээр өн гаргалт бол ерөнхийдөө гайгүй хэлбэр амархан байдаг. А яагаад амархан байдаг гэвэл бодоггүй а богинохон тийм учраас эрэгтэй үс бодох тул ерөнхийдөө өн гаргалт нь бол хэлбэр амархан байдаг. За манай Наавро гэдэг бүтээгдэхүүн болохоор цайрс ус буюу за тэгээд гимтэл авсан арзай зүсэн дээр нь хийгддэг бүтээгдэхүүн. Нэг усны яг шулуу юм өртлөө а давхар тэжээл өгчдөг учраас цайрс усэнд хийж бодолдоор гол онцлогтой. Наавро гэдэг бүтээгдэхүүн болохоор хийгдсэн сүү шиг 5-6 сарын хооронд барьдаг бүтээгдэхүүн байгаа. Өөрийн гоё шулуу ус шиг гоё намсан зөвлөн ирүүл төстэй явна л гэсэн 5-6 сарын хооронд.